Нэгдүгээрт хүүхэд тиймээ урайлдаг боловч хүүхдийн эрхийг хамгаалж анхаарлаа хандуулан бодит ажил хийж чадаж байна гэвэл эргэлзээтэй байна. Ялангуяа жилийн 8-аас 9-р сар эцэгхээсээ тусдаа амьдардаг ерхий боловсролын сургуулийн дотор байранд амьдардаг хүүхдүүдийн эрхийн асуудал онцгой анхаарлаа хандуулах цаг ирсэн байна. Хүн эрхийн үндэсний комиссийн 22 дугаар илтгэлд 2018-аас 2022 онд зөрхий боловсролын сургуулийн дотор байранд 63 гэмт хэрэг бүртгэгдсэн гэх тоо баримтыг дурдсан нь ч үнийг хатуухан сануулж байна. За улсын хэмжээнд нийт 548 дотор байранд 34.5 мянган хүүхэд амьдарч байна. Гэвч сурч боловсрох эрх, эрүүл аюулгүй амьдрах, хамгаалуулах эрхийг нь бүрэн хангаж чадахгүй байгаа нь сүүлийн үед гарсан хэд хэдэн ноцтой эргүүдээс харагдаж байна. Үе тэнгийн дээрлэлтэд өртсөн, амь нас эрүүл мэндээр хохирсон, гадуурхагдсан гэд суур эрхээ зөрчүүлсэн асуудлууд хүний эрхийн үндэсний комиссийн шалгалтаар илэрсэн байна. Хүний эрхийн үндэсний комиссийн 22 дахь илтгэлийг хэлцээд улсын хурлын тогтоол бол батлагдсан байгаа. Засгийн газарт үүрэг өгсөн, өөрөөр хэлбэл ерөнхий боловсролын сургуулийн дотор байрыг үе шаттай шинжлэх, дотор байранд хүүхд хамгааллын бодлогыг хэрэгжүүлэх, тэрнт шаардлагатай төсөв хөрөнгийг шийдвэрлэх гэдэг ийм үүрэг даалгаврыг улсын газарт өгсөн байгаа. Хүүхдүүдтэй ажиллана гэдэг бол маш нарийн одоо мэдлэг ур чадвар шаардсан юм ажил байхгүй юу? Тэнт чин дотор байранд чин 6 настайгаас 10 болон нас хүртэл бол хүүхдүүд бүгдээрээ байж байгаа. Тэгэхээр насны онцлог тий оюуны хөгжил энэ бүхнийг бол харгалцсан тэрэнд нь таарсан байдлаар хүүхдүүдтэй харьцах тэднийг одоо ойлгох зовлонгийн сонсоод зөв оншилж тэнд ямар одоо зөвлөмж тусламж хэрэгтэй байгаа гэдгийг тодорхойлдог ийм одоо шаардлага байдаг. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас анхаарах ёстой. За бас нэгэн тоо баримт 2018-аас 2022 онд ерөнхий боловсролын сургуулийн дотор байранд хүний амьд явах эрхийн эсрэг гэмт хэрэг 6, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 24, хүний бэлгийн эрх чөлөө халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 16 зэрэг бүртгэгдсэн байна. 2021-аас 2023 оны 2 дугаар сар хүртэл хүүхдийн тусламжийн 108 утсанд дотор байртай холбоотой асуудлаар нийт 42 дуудлагаар 49 гомдол иржээ. Нийт 49 гомдлоос 35 буюу хамгийн өндөр хувийг нь багш ажилчдын зүй бус харилцаатай холбоотой гомдол эзэлжээ.